За хавайдах манай гэр тэгээд манай оюутнуудын дотор байрыг танилцуулъя. За энэ нэг юм цагаан өнгийн байдал гарч байгаа. Энэ бол Аягийн ариусан. За тийм урд дуур хавж байгаа нь улаан өнгийн дээвртэй барилгууд болох теэр оюутны багшнырын байр байгаа. За одоо энэ шиг болсон ингээд дандаа оюутны дотор байр. За энэ хоёр дахвар байр маань болох теэр бидний амьдрдаг нэг хүнхэдтэй одоо гэрэлтэн оюутны дотор байр. Энэ дотор нийтдээ болохтой теэр 8 гэр бүл амьдрдаг. Энэ уртай шин. За манайх хоёр дахвар байгаа. За тэгээд ороод ингээд. За энэ наатын энэ харж байгаа энэ цонхтой манай. Энэ наатын 3 4 бас манай хаа. Ингээд манайх орой. За энэ үүдэнд нь бас тэр нэг хэдэн дуу байгаа. Оюутны юм биш үү? Хамгийн заатын захих нь болохоор манай дуу. Наатын ягаан энэ жижигхэн хөөрхөн юу болсоор манай энергийн дуу. Тэгээд энэ дөрөв хүчтэй дуу байна. Оо энэ манай охины тэрэг. Нэрлэгийн тэрэг. Яа. За тийм шатар юм байна. Хоёр тал барай. Яа. А нэг зүйл үжилсэн юм байна. Эндээс лайгийн ариус мари өндрөөс хариу дээр харж байна. Тэр харагдаж байгаа. Энэ бол тэр лайг ариус юм шиг санагдана. За ах ерхэт талхаар энэ цонх нэг юм сонирхтай байсан. Ингээд дэшээ дэшээ нэг хаагдчих магадгүй. Тэгээ хавайд тэг хадаа юм болохоор бүх юм юу онгорхоод байнгын онгорхоо тийм цонх нуттай. Ой манай үүдний амбар. Үжилгүй яа. Хий. Төвийг үзэн даа. Мэдэн дүр хаагнав шиг. Сайн нэг үжилгүй байх юм штэ. Ялаж мөндөс маасан гэхдээ зүгээр би хаалга онгоцохоо. За ингэж. Маа торы. За. Үүдэн дээр дуудаж тахааны хаалга. Энэ манай харанхуй өрөөгч. Гэтэ гэрэлтэй байна. Их цаас урчиггүй харанхуй биш. Гэрэлтэй шүү энэ бас. Гутлаа ячин ингээд шампунь аа маа вок мок тэр ойр зүрийн тэгэл ингээд багаж магад тэгээд нарийн шир юм аа. Энэ харанхуй өрөө маань. Зөвхөн манай зочны өрөө. Яваа, энергийн жижигхэн яваа, кресэл, энергийн сандал, ширээ, тэгээд так, сэнсгүй боломж амьдрахгүй. 32 инч сониг эсэд болж байгаа шээ. Сониг энэ 32 инч амгийн сүлийн дуурт. Дабл спикертэй. Ингээ бидний хуусан зургнууд. За, тэгээд. За, зочны өрөөнөөс гараад гацхны өрөө рүү орно. Заавна. Хөлгөч газан билээдэг гарэ пейж мэрч тав шахт махт ингээд удааг шахт мах шахт та синк мик хүмүүс нэ шинжэрэй галцох юм уу гэж бай. За тэгээд бань өрөө рүү оръё. Бань өрөө рүү. Бань өрөө чичгэн. Манай энэ дэгийн кршок. За тэгээд бань өрөө манай юм хөө ингийн дараа хүн жижигэн хөлхөн хөлхөн ерхээ хоёр борчтой за тэгээд онцны өрөөр оръё. За дан ингээд онцны өрөө маань нэгтэй маань үнцгүй байна. Онцгаа үнцгүй биш гэж байгаа рецептэр хачид ингээд зэрэгтэй онцны энэ төр болоход окартэй жишүүгээ онцны юм байна. Аа, нүдлэгийн хөөрхөн өрөө байгаа. Яа. Үнэхээр юм уу байна. Та онцны шиг байна. Тэр ингээд окартэй юм яг юм. Наата. Онц. Ант нэг юм. Ингээд окартэй юм уу? Тэгээ. Тэгээ. Яа. Тэгээд юу вэ? Гинэтлээ болон бактери юу?
Тэгээд миний хичээлээ хийдэг үү? Тэгээд нэлээгийн зургнууд нэлээгээр ингээд шүгэн юм. Ингээд намнууд дэд хэсэг нь миний угав зэрэг намнууд. Дот хэсэг нь нэлээ баан. Тэгээд та янз бүрийн тоглоом мод үү. Яа панда манда, нинджа минджа, чүртэл нинджа минджа өөрчлөө. Өөрчлөөд нэ пингвин мэг мадагаскарынхан мэт таа мэт таа. Эхтэй эмхтэй хүүхдийн харилцан янз бүрийн болсон. Босож ивэн цагаат фрахт боом болно. Аа. Энэ ингээд энэ нэгэн гараж нэг. Морь, тах, арслан, Fisher Price дугуй, гурван дугуй, өөрийнх нь төсөөлтрийн билег дугуй, дахиад нэг өөрийнх нь зэрэг бүгдтэй нэг. Яа. Энэ үстэр. Юу аа? Нэрлийн хуцснууд. Нэрлийн хуцснууд. А тэр энергиг нэг машины юу тэр суудлын Америкч болохоор машинд нь заавал юм хүүхдийн суудлын дээр сууж байхгүй торогдөг хүүхдүүд тэрээ явж болохгүй. Дайн болохоор асуул хийдэг. Хүн бүг дайн дээр миний компьютер ширээ тэгээд хичээлийн ширээ. Нэг иймэрхүү дандаа тэгээд хичээлийн ширээ маань энэ юм. Энэ юм бол амьдсан даа гэж юм нэг юм шиг. Тэгээд ямар хаваад нэг юм хөөс. Тэгээд цонх хот яг л юм шиг. Азар нэг ихтэй багтаа. Юу надад байнгын гэдэг онцгой байж. Шинээр халуун энэ шинж гэж юм байх болж байна. 3 өдөр 3 өдөр шинж талаар нэг юм хийх гэсэн. Тэгэхээр халуун. За нэг юм бол авчихвээ. Ингээд дуусчихъя да.